Yeah, за hi guys, тэгээд би ер нь одоо нэг заавар зааж өгсөн Minecraft дээр shader суулгах талаар 126-ны 3 дээр shader хэрхэн суулгах вэ гэж ер нь ихэнх хүмүүс одоо shader суулгахыг хүсдэг мөртлөн гэсэн shader-ээ суулгаж чаддаггүй. Одоо зарим хүмүүс нэг хуучин муучин app татаад shader суулгах гэж оролддог. Тэр нь яагаад ч хуучны app болохоор shader үйлчилдэггүй байгаа. За, тэгэхээр яаж яг яаж зөв газараас хэрхэн shader суулгах вэ гэж хүмүүс ихэнх нь боддог. Гэхдээ shader-ыг суулгахын тулд ямар нэгэн app map татах шаардлагагүй, зүгээр л Minecraft-аа татлаа, settings руугаа орно. За, settings руугаа оронгуутаа чи видео руугаа ороод видеогийн opacity-г энэ гурав дахь энэ болгоно. За, энийг ингээ болгосноор та shader суулгаж чаднаа. За, ингээ Minecraft-ийн цаанаас нөхсөн shader-ыг та суулгаж чадлаа. За, тэр ингээ миний утсад ингээ shader суулгаж байгаа болохоор ингээд аймар гацаж байгаа. За, ингээд яа ингээ аймар гацаж байна. За, ингээ shader суулгасан байгаа. За, хэдүүл одоо new world хий. Яа, аймар лагдаж байна. Бас айгүй би өөрөө муу утастай болохоор жоохон лагдаж байна. За, харъя. Туршиж үзье. Аа, саяны харсан видео руугаа ороод vibe юу вэ? Тийш ороод дарангуут хэрхэн shader нь өөрчлөгдөж байна харъя л та. Ер нь бол app map-ийн shader-үүдтэй ер нь бол бүр яг тэнцүүх гэмээр аймар сайн shader нь Minecraft-ийн shader болохоор. Бүр аймар. За, орсон. Survive. За, шууд усан дотор тэр нэг юм сайн график. Би өөрийгөө креатив болгоод тэр ингээд аймар гацаж байгаа. Усан дотор зурж. За, тэр. Өө, аймар л гэж шүү дээ. За, нэг иймэрхүү shader. Оо, бас л гацаж байна. Дараа жил суугийн гайгүй утастай болчих байх уу. Тэгээд тэрүүгээр shader-тэй Minecraft тоглоно. За. Би Minecraft соёл дотор нэг мэдэж авч байна. Оо. Лагдлтыг бол үзүүлчихсэн. Ингээд нэг лагдлалт гайгүй болд юм да. Энэ нар марыг хараач дээ. Оо, бас л. Яа, нэг ингэж харагддаг байгаа. Би намайг хар л даа. Тэгээ жоохон муу утастай хүмүүст бол shader бол ер нь тохирохгүй, яагаад гэвэл утас нь маш их гацна. FPS чинь багасна тэ. Одоо water. За, одоо хэдүүлээ ямар ч чинь гацалтын маягаар Ender рүү орж үзье. Яа. Энэ бүр энэ гацалт бүр дэндэнэ. Ender. Oh. Fuck. Яа. За, энэ бүр лагталт нь жижиг болчихжээ бүр. Ер нь. За guys, болсоо ёо. Fuck. Нэг ингэж харагдаж байна та яа. Нэг гэж бүр бөөн ажил, бүр ажил, ажил. Тэр одоо харж байгаа энэ хугацаанд одоо А сонсог Galaxy A17 гэхэд shader суулгахад ингэж гацж гин гэхээр ер нь бол А06 маргаа тий. Ер нь бол А төрөл мөрөлд iPhone ер нь тийм биш энэ iPhone-тай хүмүүс ч тийм биш. Йоо. Shit. За харж байгаачлан нүд нь гэрэлтэж байгаа. Яа, за за энэ яа, vibe мат. Галзуу штэ. Ender Dragon-ийнхаа царайг. Агаа аймар гоё зураг болцсон. Харуулъя. За байж. Байж. Аа нөө рүүгээ ороод тий. За. За. Энэ аймар гацж байгаа. Ийш орох уу? Араа. Ёо. Яасан. Яав. За. Нара. Hello, Гэрэл. Hi. What's your name? My name is Bobby. Oh, God damn. What's your number? Аа. Миний сүүжингийн утсыг та тэнд байгаа аваад өгөөч. Хар энэ араа. Йоо, ямар гоё хөөрхөн юм бэ. Йоо. За чи энэ чинээс гараад ир. Яаж ийм гоё болдیں та энэ өөрийгөө? Юу гэсэн үг юм? Өөрийгөө яаж ийм хөөрхөн болгочихож байгаа юм? Аа, skin гэж юу? Аа, яах вэ тэгэл. Мөнгөөрөө юу? Үгүй мөнгө шүү дээ. Үнэгүй л тэг шүү дээ. Аа нь үнэгүй л болох шүү дээ Minecraft. Яасан? Яасан? Оо. Агаа утас аваад өгөөч тэрэн дээр. Агаа навч чадахгүй. За ээж одоо арж. Одоо ороод бүр гоё оруулъя. Цааны сас жоохон муухай харагдав. Үгүй нүдэ эндэг нь хаана байгаа? Нүд эндгүй. Үгүй эндэг нь харин Эндэг нөө. Хотод байгаа юм уу яагаад? Тэр нийт юм уу хайцсан юм байна. Нара. Ямар гоё харагдчих. Йоо, энэ дээр ямар гоё цэвэрхэн бодит нар марын нараа. Йоо, жинхэнээсээ шүү дээ. Одоо энийг одоо болиулъя. Яагаад? Аймар гацж байгаа үсттэй. Үгүй. Тэгж чинь ямар ч удаа хөтлөөд байгаа. Аа энэ шинэ утастай болохоор яа энэ араа ингэж гоё яригдчих шүү дээ. Йоо, агаа тавц аваад үгүй. Агаа нэр нь чадахгүй. Та чаддаг шүү дээ. Агаа нь чадахгүй шүү дээ. За одоо гацахгүй. Одоо энэ араа эвэндээ орсон. За авч чадах нь үгүй.